의사가 되고 싶어서 의사가 된 건데요. За. За. Би болохоор нөгөө манай аав эмч, тэгээд хөдөө нэг гурван сум хариуцдаг. Тэгээд аав чинь заримдаа бид нарыг нөгөө хөдөө аваад явдаг. Тэгээд ээж маань ч гэсэн эм зүйч. Тэгээд эд нараас бас нөлөөлсөн аавын. Миний ээж маань намайг бага байхад маш хүндээр өвдсөн, сургуульд орох жил маань. Тэгээд ээжийгээ асраад эмнэлэгт сар гарan байх хугацаанд л эмч болъё гэж хүүхэд байхаасаа мөрөөдөж байгаад эмч болсон. Ер нь бол өөр мэргэжил толгойнд орж ирээгүй шүү дээ. Манай эмээ өвөө хоёр эмч. Тэгээ ерөөсөө ер нь багасаа нөгөө эмчийг мэдэж өссөн болохоор тэгээд л төмөр шприцээр л тоглож өссөн. Дараа хариулах би яг өөр завгүй байна. Тэндний өнөөдрийн мэнд хүргье. Би багасаа ингээд өвчтөй хүмүүсийг харахаар ингээд хамгийн хэцүү санагддаг байсан. Тэгээд тэр үед хамгийн тусалж чадах нь өөрөө ингээд тусалж чадахгүй болохоор том болоод эмч болоод хүмүүст тусалдаг байх юмсан гэдэг тийм сэтгэлийг багасаа тээсэн болохоор тэр маань илүү их нөлөөлсөн байх аа гэж би үздэг. За, би хүүхэд байхаасаа нөгөө аягүй бусдад тусалдаг хүн болох юмсан гэж боддог байсан. Тэгээд найзуудтайгаа тоглохдоо хүртэл нөгөө би эмч болж тоглодог хүмүүс байсан. Тэгээд бас гэр бүлийнхаа маань нөлөөс тэр дундаа аав ээж хоёр маань охиноо эмч болгоно гэж хэлсэн. 왜 의사가 되셨죠? 부모님의 강력한 권유에 의해서 했습니다. 고맙습니다. 좋은 하루 되세요. 네. Миний хувьд гэх юм бол би багасаа яг бөөр өвддөг байсан. Тэгээд яг бөөрийн эмч мэргэжлийг сонгох нь боломжгүй байсан. Гэхдээ Бурхны хувьд бас энэ зүйл нь боломжтой болгож яг намайг ингээд диализын эмч болгосонд үнэхээр талархаж байна гэдэг. Яа, нэ сайн мэдэхгүй байгаа байхгүй яа. Одоо сайн байна уу гэдэг үү? Өөрийгөө танилцуул нэрээ багшаа хэлэх юм уу? Яг го багшаа би хиймээр. Яана. Миний хувьд болохоор багасаа эмч мэргэжилтэй болохыг хүсдэг байсан. Энэ нь болохоор нөгөө нэг эмнэлэг дээр орой болгон ээжийгээ тархыг ажлаас нь тархыг хүлээгээд эмнэлэг дээр оо болгон ээжийгээ ажлаас тархыг. Аймар ингэ эмч нарын бичлэгэнд оруулах гэдэг юм шүү. Ахын та яагаад эмч болсон бэ? Аав ээж бол. Хөдөө гаргаад ардад хүмүүстээ суулгах гэсэн. Эмч нартаа улсын эмч нарын баярын мэнд хүргэе. Хайртай шүү. Ажилд нь олон дэмжлэг хүсье. Эмч нартаа баярын мэнд хүргэе. Мундаг шүү та нар. Баярын мэнд хүргэе. Орой. Эмч нартаа эмч нарын баярын мэнд хүргэе. Эмч нартаа эмч нарын баярын мэнд хүргэе. Эмч нартаа олон улсын эмч нарын баярын мэнд хүргэе. Хайртай шүү. Эмч нартаа баярын мэнд хүргэе. Агапе Христийн эмнэлгийн бүх эмч нартаа олон улсын эмч нарын баярын мэнд хүргэе. Бурхны нэрээр та нарт хайртай шүү. Та нар мундаг шүү. Диализын хэсгийн хамт олноос нийт эмч нартаа баярын мэнд хүргэе. Эмч нартаа олон улсын эмч нарын баярын мэнд хүргэе. Сайн байна уу? За, эмч нартаа эмч нарын баярын мэнд хүргэе. Баярын мэнд хүргэе. Баярын мэнд хүргэе. Сайхан баярлаарай. За. Олон улсын эмч нарын баярын мэндийг хүргэе.